бодиттой боломжууд гэвэл за нэгт бол мэдээж угаасаа залуу хүмүүсийн хувьд бол орчноо солиод гадаад орчин 1 жил амжирна гэдэг нэг софт скиллүүд байж байгаа шүү дээ. Тэр бол маш өндөр түвшинд бол ингээ хурцтай өсдөг гэх юм одоо бие даах чадвар наацхан тий. Жил одоо 365 өдөр шинэ орчинд очиод амьдрын ээж аваас хол байна гэдэг бол угаасаа бие даах чадвар бол огцом өсдөг. Түүнтэй зэрэгтэй хариуцлагатай байх, цагийн менежмент гэдэг хувь хүний одоо юм софт скиллүүд бол өснө. Хоёрт бол мэдээж гадаад хэл. Угаасаа гадаад хэлийг 100% одоо орчинд нь сурч ийн гэдэг нь бол маш том боломжийг өргөж байгаа. Явтлаа одоо ингээ суур төвшнгөө аваад очиод давхар одоо өдөр тутам буюу одоо нийгмийн харилцаанд нөгөө хэлийг хэрэглэхээс өрөг одоо хэрэгцээ шаардлага гарч байгаа. Зайлшгүй хэрэглэнд хэл бол угаасаа сурхаас өрг гарцгүй. Тэр жилийн дараа бол маш дээшээ төвшөнд бол хүрч чаддаг. Давхараас энэ хөтөлбөрч нэг оцсны дараа хэлний курст явах юм хоёрын зохицуулалттай учраас тэрүүгээрээ агсан төвшөндөө ороод хад хэл бол ингээд угаасаа сайжирдаг. Гурав тэгвэл ийм шинэ орчинд очин соёлын мэдлэг буюу одоо тэр соёлыг маш гүнээс ингээ мэдрэх боломжийг олгож байгаа гэсэн үг те. Тэгээ соёлын мэдлэгтэй болж одоо тэлхийн ирээр хүний угаасаа нэг оюун ухаан цаар хүрээ бол тэр хэмжээгээр ингээ тэлэгдэж байгаа. Нөгөөтэйгөр бас нөгөө олон улсын туршлагатай болж гин гэдэг нь ер нь карьерийн хувьд CV-н дээр нэмэгдэх маш том давуу талыг бий болгож байгаа байхгүй. Тэгээд одоо сүүлийн үеийн залуучууд төлхөө одоо завсралга жил аваа явж байгаа залуучуудын хувьд бол өөрийгөө танин мэдэх нэг жил байгаа гэсэн үг. За ер нь би яг ямар мэрэгчлэлтэй болох гэдэг ер нь юу хэмээр байгаа. Ер нь надад миний даваа тал юу юм ч гэдэг нь тий. Тэрлэгөө өндих нэг тийм жил болж байгаа.